Яаж. Нөө. Ойлголтоор дуунуудаа болчих юм тийм. Тэр ерөнхийдөө бол би хэлээ дуулах юм уу да. За сайн байцгаана уу? За сайн байцгаана уу? Сайхан өдрийн оройн мэндийг хүргэе. За би яг одоо Live хийгээд байгаа. Тий, чи live орох юм уу? Шүүд яваад байгаа юм. Шүүд явж байгаа. За. За энэ дээр үзэл гарахгүй. За 118 хүн болсон байна энэ дээр. Энэ дээр. 118 хүн. Энэ дээр миний үзэл гарахгүй бодлоо. Агаа таны хэрэг болох юм байна. За Дархуул аймгаас та бүхэндээ мэндчилж байна. Тэгээд манай уран бүтээлч дуучид маань хааш явж байгаа юм. За манай Увс аймгийн 100% сумын харьяат Амар Твш ахын маань одоо хамдын тоглолтод ирсэн байна. Тэгээд Дархуул аймгийн Номгон ресторан дээр тий. Нэг өрөөлтөө шеэр. Чи Дархуул аймгийн Номгон ресторан дээр ингээд бид хэд ирсэн байна. Тэгээд бас нутгийн ахынхаа тий одоо эмчилгээний одоо зардалд бага тугайчсан бас ингээд одоо тус болохоор заавж ороо. За тэгээд нусны ерөсөл гэдэг одоо оноштойгоор оношлогдсон юм байлээ. Тэгээд одоо гуанзууд одоо эмчлэгдэх боломжтой гэсэн одоо хариу аваад тэгээд Дархуул аймгаас бас тий одоо амрагч өөрийн Дархуул аймагт байдаг тий. Дархуул аймагт тий. Баруун бараад байдаг тий. Баруун бараад байдаг Амар Түвшин ахын одоо хандивын тоглолтод ирж одоо дуулахаар ирсэн байна. Тэгээд сайн баруун бараанд хараад байсан ингээд бид нар тоглолт хийчээд тэгээд одоо Дархуул аймгийн төв дээр ингээд ирсэн байна. Тэгээд та бүхэн байна бас тий. Манай Амар Түвшин ахын бас тоглолтыг ирж үзээрэй гэж та бүхэнд хэлмээр байна. За тэгээд би за хэлээ Дархуул аймгийн чи Номгон ресторан тий. Номгон ресторан дээр болох юм байна. Тэгээд сая бид нар баруун хороо дээр байж байгаа сая хэлсэн тий. Баруун хороо дээр байж байгаа тоглолтоо гээд. За хай гэсэн бай. Хай сайн байна уу? За Дархан бол үнэхээр гоё нөө. Зун хавар бол үнэхээр одоо гоё болж байна. Тэгээд голын эрэг дээрийн хүүхдүүд хөгчүүд те ингээд хүмүүс ингээд ирээд одоо ингээд тоглоод амралтын өдрөө сайхан зугаатай сайхан өнгөрөөгөө явж байгаа юм байна. Ялчуд ирж байгаа цаг юм да. Тоглолт байна гэхээр сайхан болгон дамжихгүй тий сайхан болгон дамжихгүй. Тэгээд сая энэ юун дээр баруун хороо дээрээс тоглолтоо айгуу сайхан хийлээ. Маш гоё үзэгчтэй тий маш гоё зэрэгтэл бол одоо ингээд тоглолтыг хийлээ. Тэгээд сайхан байна. Би их л одоо гурван дуу дууллаа. үнэхээр одоо алга ташилт үзэгчдийн нүргэлсэн дунд одоо ингээд сайхан тоглолтыг хоёр их орохгүй байсан. Тоглолт арай болоогүй нэг нөө. Эхлэв нэг нөө. Аа за. Тэгээд үзэгчдийн сайхан нүргэлсэн нэг чимээ. А энэ дунд одоо сайхан тий. За өнөөдөр болохоор Дарханы төв дээр болохоор Номгон ресторан дээр одоо тоглолт хийхээр болсон байгаа. Тэгээд та бүхэн байна. Нутгийн сайхан урч байна уу гэсэн бай. За манай Оюунбаатарын нэмд орж сайн байна уу андаа. За миний хөгшин энэ сайхан оройн мэндийг найздаа хүргье. Тэгээ энэ Номгон ресторан дээр бол тоглолт болохоор бас тоглолтыг бас ингэж үзэж таалан баяр сайрхороо гэж та бүхэндээ хэлмээр байна. Тэгээд би сая хэллээ, Дархуул аймгийн одоо энэ юу болохоор айгүй гоё одоо зун болгосон, энэ айгүй гоё одоо зун болох шинжтэй байна. Энэ Хараа гол гэж, Хараа гол энэ одоо яг эрэг дээр одоо байдаг номгон ресторан дээр тоглолт нь өнөөдөр болох юм байна. Такс нь 30 мянга, тий? Тий, такс нь 30 мянга гэж байгаа шүү дээ. Та бүхэн тий сайхан нэгээ тоглолт үзээд тий бас одоо утгагүй ирнэ юм. Тий. Та хоёр ямар идэвхтэй идэвхтэй байгаа. Манай хоёр эгч бас айгүй гоё идэвхтэй сэтгэлээр энэ чинь л айгүй гоё сэтгэл байхгүй тийм үстэй. Энэ чинь айгүй гоё сэтгэл. Тэгээд тоглолт эхлэх болж байгаа мó гэдэг одоо хоёр настаатар эгч хоёр настай эгч ирсэн бай. Тэгээд сайхан бас тоглолт үзье. За минь одоо энэ амар түвшин гэдэг ахыг тий одоо энэ хүн залууг одоо дэмжье. Сэтгэлийн сайхан өглөгтэй сэтгэлийн сайхан одоо тэнхээ хайрлая гэдээ одоо хүмүүс ингээд ирээд ингээд тоглолтон дээр одоо ингээд ирж байгаа шүү. Тэгээд та бүхэн байна. Ирж одоо тоглолтыг бас таалан соёрхоороо. Тэгээд би сая хэллээ. Номгон ресторан дээр юу нь болж байгаа тоглолт нь болох юм. Тоглолт болох юм. Би сая энэ баруун хороо дээр одоо тоглолтон дээр очичоод баруун хороо дээр би гурван дуу одоо дуулсаа. Сүлжээ муу байгаа мó? Э бурхан минь зоо яж байгаараа. Сүлжээ тийм муу байгаа юм уу? Одоо сүлжээгээ цацчих л да тэр. Одоо яаж байна? Одоо яаж байна? Манай дуучдаас гэх юм бол одоо маш сайхан залуу өрн бүтээлч ирсэн байна. За манай Луяа одоо тий Луяа ирж байгаа юм байна. Ирсэн. Тэгээд бүгдээрээ сайхан 7 8 уран бүтээлчд байна. За Сэрсэн дэмдэх Отгон чимэгч хоёр ирсэн байна тий. Тэгээд сайн баруун ороод үнэхээр одоо балыг нь авч чаад ирлээ. Тэгээд би ихтэл одоо гурван дуу дууллаа. <laughs> Гурван дуу дууллаа. Тэгээд чадна ядан тий. За ингээд Дархан уул аймгийн энэ шинэ Дарханд орд юм уу, хуучин Дарханд орд юм уу? Хуучин Дарханд. Хуучин Дарханы Хараа голын хөвөн дээр яг Хараа голын хөвөөний хажуу талд Номгон ресторан гээд Номгон ресторан дээр тоглолт 7 цагаас болохоор шүү. 7 цаг гэдэг чинь 19 цаг шүү дээ тий. 19 цагаас одоо болохоор байгаа. Та бүхэн ирж бас тоглолтыг таалан баяр соёрхоорой гэж хэлмээр байна. За тэгээ юуны юу руу оръё? Ресторан руу ороод үзье. За ресторан ийм гоё бас тогтчлолтой ийм гоё ресторан байдаг юм байна. За сүлжээ би янзалсан шүү. За ийм одоо гоё. Ресторан тоглолт болох нэ. За тэг ийм одоо хандивын тоглолт байгаа шүү. Энэрэлийн эгч шиг гэдэг ийм хандивын тоглолт байгаа шүү. За пүрэв оюун тоглогчдод маш их баярлалаа. Дүүдээ амжилт хүсье гэсэн байна. Баярлалаа. Хичээ танаас нороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье ерөөё. Тэгээд ийм одоо олон сайхан уран бүтээлч дуучид маань ирж одоо ингэж ая дуугаа өргөхөөр. За дунд нь одоо тоон дотор үсэг цогч юм гэдэг чинь би одоо дуучин биш л те. Гэхдээ гэлээ гэсэн ч гэсэн бас л ингээд сэтгэл гэдэг чинь хүний сэтгэл гэдэг чинь өөрөө айгүй ингээд гоё байдаг шүү дээ те. Би ингээд одоо бас энд нь ирээд ингээд бас те сэтгэлийн одоо энэрэлийн эгч шиг гэсэн энэ сайхан тоглолтод нь ирээд одоо хандивын тоглолтод ирээд ингээд өөрөө ингээд дуулах гэж байгаа одоо бас айгүй сайхан бай. Сая би хэллээ. Баруун хараад ингээд одоо тоглолт хийхэд би очоод ингээд дуулаад тэг эндээсээ явж байгаа шүү. Сүлжээ гайгүй болсон байна гэсэн байна. Баярлалаа. Тэгээд сүлжээ гайгүй болсон бол одоо бас ямаа да. Тэгээд та бүхэн байна. Ирж тоглолт үзээрэй. За би бас жоохон гэц жоохон гүйлгээд ингээд толгой жоохон өвдөд байгаа учраас жоохон бас дуу муутай шүү. Тэгээд ойлгоорой. Тэгээд тийм эрен болт юм байгаа шүү. За тэгээд Дархан аймгийн Номгон та бүхэнд мэдчилж байгаа даа. За live тэгээд би live өчигдөр саяын баруун хороо дээр очиод дуулж байгаад ирлээ. Баруун хороо дээр тоглолт сайхан болсон шүү. Ямар гоё үзэгчид нь ямар гоё хүлээж аваа тэр тэ бүрсэн нижигсэн алга ташилтан дунд байж байгаа л ирлээ. Тий. Тэгээд Дархан аймгийн Хараа голын номгон ресторанд ирсэн байна. За ингээд дараагийн тогтолт албан ёсоор урлаг руу ингээд орж байгаа шүү. <laughs> Албан ёсоор урлаг руу ингээд орж байгаа шүү. Удахгүй бас та бүхэндээ дуу гаргана. Шинэ шинэ уран бүтээл гаргана. Юугаараа дутах тийм үстэй. Бидний мэргэжлийн уран бүтээлч, мэргэжлийн одоо дуучин биш ч гэсэн одоо нэг хүнээс аягүй гоё дуу авч байна. Тэгээд дуу аваад удахгүй бас та бүхэндээ шинэ уран бүтээлүүдэд танилцуулах байх оо гэж. Гэхдээ мэдэхгүй цаг хугацааны асуудал те. Би бол тэгж 100 ам бардам хэлж чадахгүй байна л да. Тэгээ нөгөө номгон рестораны. Номын ресторан гээд одоо яг Хараа голын ингээд яг хажуу талд байж байгаа. Дарханчууд сайн мэдж байгаа байлгүй дээ, тий. Дарханчууд бол аягүй сайн мэдж байгаа. Яг Хараа голын хажуу талд ингээд одоо номын ресторан ингээд одоо байдаг юм байна. Энд одоо тоглогдож байгаа шүү гэж хэлмээр байна. За, сайн уу гэсэн бай. Амжилт Бэлгээ найздаа манай Ус аймгийн бас тий сайхан найз Бэлгээдээ бас шинэ сайхан өрөө мэндийг хүргье. Тэгээд Бэлгээдээс ажлын амжилт хүсье. Дүүд амжилт хүсье гэсэн байна. Баярлалаа. Анхаа маш их баярлалаа. Танд маш их баярлалаа. Алтан цэцэг та сайн байна уу гэсэн байна. Мундаг шүү. Эгчийн утасны цаанаас дэмжиж байна. Шалтгаангүй учраас очиж үзэж чадахгүй нэ. Оо, эгч Дарханых юм уу? Шалтгаантай учраас очиж үзэж чадахгүй гэсэн байна. За, манай Пүрэв Оюун тунгалаг эгч бол намайг аягүй сайн дэмждэг. Эгч бол Дарханых байсан юм байна те. Мэдэхгүй л дээ. Тэгээд одоо сайхан сэтгэлийн нүгэ хайрлаж байгаа, ерөөлөө хайрлаж байгаа тэр хүмүүсийг одоо хаана амьдардаг би бол мэдэхгүй шүү дээ. Сайхан утасны цаанаас сошиалын араас л ингээд намайг дэмжээл гоё урмын үгээ хайрладаг учраас би яг одоо аль аймгийн хэн те аль аймаг вэ хаана амьдардаг вэ гэдгийг би бол мэдэхгүй л дээ. Тэгээ манай Пүрэв Оюун тунгалаг эгч маань нөрөө Дарханых байсан юм байна. За, энэ энэ сайхан ресторанд те та бүхэндээ өрөө бас 7 цагаас тоглолтоор уулзцаа. Тэгээд бас өрөө live ирсэн бол уучлаарай. Өрөө бас арай өрөөтч юу яав гэж би бас бодож илаа. Гэхдээ зүгээрээ тэгээд ирж үзэх нь та бүхэн дэмжих нь ирж үзээ сайхан тий урмын үгээ ерөөлөө бас тий тэр амар түвшин гээд манай ах хүүд одоо тий зүүн Ус аймгийн зүүн говийн тэр ах хүүд одоо хайрлаад амьдрал бэлэглээрэй гэж та бүхэндээ хүсмээр байна. Тэгээд такси үн 30 мянган төгрөг гэж байгаа юм байна. За. Юу гэнэ? Итгэлээ гоё тоглолт үзээрэй. Эмнэлгийн хүмүүс дагуулад очиж үзээрэй гэсэн байна. Харин тийм шүү дээ тий. Бүх зүйлд нь амжилт хүсье гэсэн байна. Цэвэл дулам мэлтгүүд орч танд маш их баярлалаа. Гоё тулж шүү гэсэн байна. Баярлалаа. Баярлалаа. Тэгээд сайхан урмыг хайрлаж байгаа. Хүмүүстээ баярлалаа. Би сая хэллээ. Дархан аймгийн Хараа голын хажуу талын номын ресторанд. Би жоохон нөгөө толгой өвдөд байгаа учраас жоохон гиз өвдөд байгаа учраас жоохон бас дуу зөөтэй ер нь даруухан байгаа шүү. Даруухан байгаа шүү. Гэхдээ яг хөө тэгээд мэдээж ирсэн энэ ажил хэргээ гүйцэлдүүлнэ. Тэгээд тоглолтонд дуугаа дуулнаа. Тэгээд сая зүгээр намайг хар даа гэсэн байна. Яасан бора bro. Сайн байна уу bro? Дархан аймгаас та бүхэндээ дахин дахин мэндчилмээр байна. Тэгээд Дархан аймгийн Хараа голын хажуу талх номын ресторанд өнөөдөр юу болох юм бэ? Хандивын одоо амар түвшин ахад одоо тий амьдрал бэлэглэх одоо энэ хандивын одоо тоглолт болно. Тэгээд та бүхэн маань ирж одоо сайхан таалан болгож үзээрэй гэж та хүмүүсээ бас хүсмээр байна. За, миний үс ургаж байна уу? Үс ургасан байсан. Үс ургаж байгаа үстэй. Эргээд намайг хар даа гэсэн байна. Хаана байгаа юм бэ чи? Чи байхгүй л байна да. За, ажилтаа болохоор амжихгүй юм байна. Амжилт хүсье дүүдээ гэсэн байна. Баярлалаа. Тунгалаг эгчдээ маш их баярлалаа. Бас намайг бас ингээ гоё дэмжиж байдаг те. Тунгалаг эгчид одоо маш их баярлалаа гэж одоо хэлмээр байна. Тэгээд 7 цагаас Дархан аймгийн Хараа голын хажууд юу болохоор байгаа шүү. Амар түвшин ахад амьдрал бэлэглэх те одоо тийм маш сайхан энергитэй маш гоё тоглолт болохоор байгаа шүү. Тэгээд би сая илээс ирсэн дэмэд Богоо хана. Мэдэхгүй байх. За, тийм тийш явах юм шүү. Тийм хоёр дуучин сэрсэн дэмэд тий олон жимэгч хоёр маань бас дуулахаар байгаа. За, одоо би бас ингээд дуулж байгаа. Тэгээд манай Луяа дуучин Луяа одоо ирж дуулж байгаа. За, мөн шинэ залуу сайхан дууч дуулж байгаа. Манай Дэмбэрэл буюу бас дуулж байгаа тий. Гэх мэтчилэн маш олон ингээд уран бүтээлчд ингээд дуулж байгаа шүү. Тэгээд та бүхэн байна. Дархан аймгийн манай хамаатны миний манай нах хүргээ ахын залуу үзэж штэ. Манай Бадамзул үзэж штэ. Бадамзулаа сайн байна уу ах юм. Ахан дархан ирсэн байгаа шүү. Ах нар ирээрээч. Дархан аймгийн яг одоо Хараа гол штэ. Хараа голын хажуу талын номын ресторанд тоглолт хийхээр байгаа шүү. Бадамзул Дарханд байвал ахтараа ирж золгоорооч. Миний нахцыг чинь одоо миний ээжийн дүүгийн төрсөн дүүгийн хүүхэд байна л да. Цус нэгтэй хүмүүс байна да гэж шиг. Манай Дархан гоё байгаа үстэй гэсэн байна. Тийм байна үү? Танай Дархан чинь аягүй гоё цэвэрхэн. Гэхдээ би яг Дарханаараа би яг тэгж айхтар сайн явж үзээгүй л дээ. Би өнгөрсөн жил ирж ирсэн юм аа. Тэгээ өнөөдөр дахиад ирлээ. Тэгээд Дархан аягүй гоё хөгжилтэй, аягүй гоё цэвэрхэн газар байна. За, бодлоо занж маш их баярлалаа. Хөөрхөн штэ гэсэн байна. Баярлалаа. Энэ чинь л бас сайхан урмын үг штэ тий. Муухай байсан ч гэсэн тэгэл хөөрхөн гэнэ гэдэг чинь гин гэдэг чинь тэгээд гоё урам хайрлаж байгаа нь тийм юу байхгүй юу? <clears throat> Урам хайрлаж байгаа нэг тийм юу штэ. Тэгээд та бүхэн байна. Сая нөгөө энэ яг урд талд нь нөгөө баруун хороо дээр тоглолт хийсэн. Баруун хороогийн үзэгчд бол ёо ваа үнэхээр гоё шүү нэрээ. Тэр ах эгч нартаа маш их баярлалаа. Дүү нартаа маш их баярлалаа тий. Баруун хороо дээр ирж үзсэн. Бүх эрхэмсдийн ноёд хадагтай та бүхэндээ маш их баярлалаа. Над би бол бид нар бол бүгд дуулахад сайхан алад хашлтан дуuna гээд тоглолтоо хийж байгаа чаа. <laughs> Ингээд тоглож. Хүү. За, тогтолгоо хамтлаг чи шүү гэсэн байна. Баярлалаа. Баярлалаа. Сайхан урмын үг хайрлаж байгаа. Бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд би сая хэллээ. Толгойн хувьд жоохон гиз гүйлгээд байгаа учраас жоохон дуу муутай байгаа шүү гэж. За, ингээд энэ хүрээд ерөнхийдөө бол одоо live өндөрлөө. Тэгээд Дарханд ирсэн шалтгаан байна юу вэ гэхээр манай Увс аймгийн 103 сумын харьяат Амар түвшин гээд одоо ах байдаг. Тэгээд тэр ах юм байна одоо тий хандивын тоглолтод одоо ирээд ингээд Дарханд одоо дуулахаар ирсэн байна. Тэгээд та бүхэн байна. Дархуул аймгийн одоо Хараа голын хажуу талын Номгон ресторанд ирж бас тий тоглолт үзэж манай Амар түвшин ахад амьдрал биелэхэд нь та бас бага тугай ч гэсэн сэтгэлийн дэмээ хайрлаарай гэж одоо хэлмээр байна. Тэгээд такс нь 30 мянга гэж байгаа юм байна. Тэгээд таксыг та бүхэн авахыг хүсвэл ирээд одоо үүднээс аваад тоглолт үзэх боломжтой байгаа шүү гэж одоо та бүхэнд хэлмээр байна. Тэгээд ер нь энд хүрээд одоо live өндөрлөө. Тэгээд баярлалаа та бүхэндээ. Тэгээд хамгийн ороогийн хамгийн сайн сайхан бүхний хүсэл ерөөе. Эвэр сэнсэн есөн цагаан хүсэл нүрээс ихэвчлэн бүтэж явах болтугай. Бие биендээ хайртай байцгаая. Бие биендээ урам хайрлацгаая гэж эхлээд энэ удаагийн live ыг маш даруухнаар тогтоон хийж байгаа шүү. Маш даруухнаар хийж байгаа шүү. За, тэгээд та бүхэн маань ирж тоглолтоо үзээрэй. Увс аймгийн 103 сумын харьяат Цэпл огт Амар түвшин 2025 онд одоо ерөнхийдөө бол одоо тий биеийн байдал муудаж тэгээд ер нь тий одоо эмнэлгээр явсан. Тэгээд одоо гар хөл мэдээгүй болоод нүгээрсний одоо нугасны үр үсэл гэж одоо онцлогдсон байгаа. Тэгээд нугасны үр үслийн эмчилгээнд бол бүгд найрамдах Хятад ард улсын Гуанчжоуд одоо тий эмчилгээ болсон байгаа. Тэгээд тэн дээр бас 70-аад туслан мэр бага тугай ч гэсэн сэтгэлийн зэм хайрлаа гээд энэ хандивын тоглолтод би одоо оролцож байгаамаа. Тэгээд хандивын тоглолтын сайн Дарханы баруун хороод өөрөө баруун хороод амьдардаг хүн. Тэгээд хүн юм байна. Тэгээд ах өөрөө баруун хороод ерөнхийдөө бол улсаасаа тий ирээд суурьшсан. Тэгээд баруун хороод амьдардаг. Баруун хороод бас сайхан тоглолт хийлээ. Одоо Дархуул аймгийн Хараа голын хажуу талын Номгон ресторанд одоо тоглолт хийхээр болсон байгаа шүү. Та бүхэнд маш их баярлалаа. Хамгийн сайн сайхан бүхний хүсье ерөө юу сайнсан есөн цагаан хүсэн өрөөс сэтгэлжлэн бүтэж байх болтугай. Баярлалаа та бүхэнд. Хайртай шүү..